2 сараас ахуулаад Elon Musk юу хийжсэн бэ гэх юм бол засгийн газар дотор зарлага бууруулж исэн. За тэгээд мөнгө угаалт хаана хамгийн томоор явж исэн бэ гэх юм бол та бүгд мэдж байгаа USAID. За яагаад USAID-ээр төвлөрсөн бэ? Яагаад Elon Musk-ыг ер нь бол USAID-гийн араас нь явуулсан бэ? Тэрний цаана улс төрийн стратеги байсан юм уу үгүй мүү эсвэл зүгээр мөнгө хэмнэх гээд байсан юм уу? Энийг өнөөдөр дахиад ярилцъя. Чал өрөө өнцгөөс харъя. Тэгээ өмнө хэлжсэн миний ухаан тийм амар өндөр биш ээ. Тийм учраас надаас хамаагүй ухаантай хүмүүс Elon Musk, Donald Trump, USAID-ийг буталсан шалтгаан шал өөр өнцгөөсөө тайлбарлаад өгч байгаа. Тэрийг өнөөдөр хэдүүлээ сонсцгоо. Then you see Zelensky getting removed, then what За өмнөх контент дээр ярилцлага үргэлж байгаа шүү. За тэгээ товчхондоо хэлэхэд Donald Trump одоо Орос дээр томоохон санкц тавина. Хариу алгадна. Оросыг чанга алгацсныхаа дараа Украиныг хайчна. Украиныг хайсныхаа дараа Украин Европчуудын асуудал болно. Тэгэхээр Европчууд нэг 2-3 сарын дараа Украиныг бас өнчүүлэн хайчин Зеленский зайлуулна, алга болчихно. Тэгээ шин засгийн газар гарч ирнэ. За тэгээд энэ ярианы сүүлийн хэсэг дээр USAID, Donald Trump, Elon Musk амар гоо өнцгөөсөө тайлбарлаж сонссоо. The future of Ukraine be, because with the United States removing itself, NATO and Europe also removing itself, will they create a new government or? Oh yes. Тэгээд Америкчууд Украиныг хайчна. Европчууд Украиныг хайчна. Тэгээд Украин юу болох юм бэ? Шинэ засгийн газар гарч ирэх юм уу? Шинэ улс болох юм уу? Та юу гэж бодож байна? There will be an interim government, probably a military government. Because there are no leaders from the past. Mr. Poroshenko, Timoshenko, Madam Timoshenko, who was known as the Brave. Тэгээд цэргийн албахийн засгийн газар өдөртнө тэр хугацаанд. За хуучин өдөрдөгч те Порошенко, Тимошенко гэх мэтчлэр бүгдээрээ бас авилга идэгдсэн бузар. Тэднийг буцаагаад авчрахгүй. Тийм учраас шинэ хүн гарч ирэх ёстой. Шинэ хүн гарч ирэх хүртэл сонгуул болох хүртэл тийм цэргийн албахийн энэ засгийн газрыг өдөртөө явна. Wonderful. These people are no solution for Ukraine. They are as guilty as Mr. Zelensky in bringing on this disaster. So I think the only solution for interim government will be a military government, pending maybe a year or two, when society can be brought back to reality in Ukraine. Then there will be elections and a normal civilian government instead. За тэгээд энэ Тимошенко, Порошенко ер нь бол гин буруутай. Зеленскийтэй ерөөхдөө ямар ч ялгаа байхгүй. Украиныг тэр дайн руу авчирсан хүмүүс тийм учраас тэднийг буцаагаад авчирна гэж байхгүй. Тэгээд магадгүй 6 сар 1 жилийн хугацаанд цэргийн албахийн засгийн газар өдөртнө. Нийгмээ ерөөхдөө тайвшруулна, цэгцлэнэ. Тэгээд цэгцснийхаа дараа магадгүй сонгуул болно. Who would be overseeing? Would Putin and Russia be participating in this restructure to make sure that what has occurred over the last several years now never happens again? Тэгээд Орос тал энэ дээр бас оролцох уу, нөлөөлөх үү? Тэ? Украин дотор банкны үргэлжлүүлээ утгах уу? Well, I think the prudent thing would be for there to be a group of nations to oversee this transition in Ukraine, not just Russia. If Russia took that on singly, it would face tremendous resistance. So several major powers, the United States, China, Russia, and a few others, maybe from the global south, would be nominally supervising the transition to democracy over a period of a year or two. За тэгээд Оросууд дангаараа хийх юм бол баахан буун хийлэн, баахан шүүмж. Тэгээд дахиад маран гарч ич магадгүй. Тийм учраас тэгээд олон улсын холбоо одоо магадгүй Америкчууд, Оросууд, Европчууд, Хятадууд тийм нийлээд хоорондоо зөвшөөрөлцөөд энийг өдөрч магадгүй. Нэмэлт орлого бид нар бүгдээрээ мөрөгдөж байгаа. Зарим хүмүүс бүр алхмаа хийцэн өөрийнхөө пэйж эхлүүлсэн, өөрийнхөө онлайн дэлгүүрөө эхлүүлсэн, өөрийнхөө нэг жижигхэн подкаст эхлүүлж байгаа. Өөрийнхөө бичлэгээ онлайн тавья. За тэгсэн ингээд гар утсаараа юм уу камераараа бичлэг авлаа. Яаж засдаг юм? Яаж өнгийг өөрчилдөг юм? Яаж текст оруулдаг юм? Яаж сабтайтл оруулдаг юм? Яаж хэрэггүй юмыг хасдаг юм? Яаж нэмэлт бичлэг нэмдэг юм бэ? Тэрийг мэдэхгүй. За 10 жилийн өмнө амар сүртэй, өртөг өндөртэй мэргэжлийн софтвер хэрэглэдэг байсан. Одоо юу болсон бэ гэх юм бол гар утсан дээр CapCut гэдэг гайхалтай аппликейшн гарсан байна. За заавалчгүй гар утсан дээр хийх хэрэггүй. Тийм. Компьютер дээр Canva гэдэг аппликейшн байгаа.
Бараг мэрэгжлийн төвшин өнөөдөр видео эдитинг хийгээд өгчдөг. Сурахад жоохон хэцүү. Гэтэ ард нь гарчих юм бол чи өөрийнхөө хувийн бизнес, өөрийнхөө нэмэлт орлогынхаа их усүрээ контентээрээ дамжуулаад бараг өнгөө сурчлагаа, маркетинг, идэвхжүүл, таниулт хийх боломжтой. Пэйж эхлүүл видеонуудаа тавь. Тэгэл болоо. За тэр софтверуудыг CapCut, Canva-ыг сурмаар байгаа юм бол сонсоо. 59 мянгаараа миний онлайн боловсрол менторшипийн платформ дээр CapCut, Canva-гийн сургалт одоо гарч байгаа. Хин хийсэн бэ гэх юм бол яг миний одоо энэ видеогийг эдитлж байгаа баг хийсэн. Миний пэйжийг 300 мянган дагагч хүртэл аваа явсан хүмүүс мэргэжлийн видео эдиторууд чамд юу зааж өгөх юм бэ гэх юм бол гар утсан дээрээ компьютер дээрээ маш амархан ганцхан хоногийн дотор яаж видео эдит хийх юм бэ заагаад өгчнө. За 59 мянгаараа контентын ертөнц тавтаа байрлана. Амжилт хүсье. I know I'm running out of time here with you, but I do want to ask: what will the future of NATO be if the scenarios that we discussed play out this way? Тэгээ энэ бүх таны хэлсний дагуу явах юм бол НАТО-гийн ирээдүй яах юм бэ? I think it will fade away. The United States cannot leave NATO formally de jure. That requires approval of Congress. Mr. Trump will not get that approval. But if he takes the stuffing out of NATO, the effect will be the same. Тэгээ НАТО ерөөдөө зүгээр ингээд багаараа алга болчихно. Яг гэх юм бол НАТО-гаас Америкчууд гарахын тулд их хурлын дэмжлэг хэрэгтэй. Их хурлын дэмжлэг тэрэн дээр Дональд Трамп авч чадахгүй. Гэхдээ тий НАТО-гийн дэмжлэг баг байхгүй болгочих юм бол НАТО-гаас гарахгүйгаараа гарчих юм бол угаасаа НАТО байхгүй болчихно. Аашгүй. To lose its value. Тийм болоос. And I'm hopeful that in this period, as I described as a grace period of 2 or 3 months for the European leaders to reverse course and to move away from Ukraine, let it collapse. I think that hopefully in that period, there will be a political realignment within the European institutions, and that those who have been the most vociferous defenders, so-called defenders of Ukraine, actually destroyers of Ukraine. Тэгээд докторов юу хийж байгаа юм бэ гэх юм бол зүгээр Украиныг сул тавьчих. Нуруулн нуур, тэ. Тэгээд энэ баахан Украины төлөө тэмцдэг байсан баатрууд, Украиныг аврах гэсэн хүмүүс Украиныг ерөөсөө авраагүй, тэ. Бүр улам дэлбэлээд авцсан шүү дээ. Тэ. Энэ дайн ерөөдөө Истанбулд хэлцэл 2022 онд бүтцэн бол тэ Украин бараг л зөв Кримийн арал өгөөл дуусчих байсан. Одоо Украин байхгүй болчихно. Тэгээ докторов юу хэлж байна гэх юм бол тэ Европын институтууд тэ засгийн газрууд улс төрчнөр өөрийгөө тэр Украины лайнасаа холдуулсан. Өөрийгөө татаасан. Because they're promoting this continued war against Russia, I think that I'm hopeful that they will receive the just desserts, which would be to be removed from office. Тэгээд энэ Starmer, Macron, Merz дайныг дэмжиж байгаа Оросын эсрэг Европын континентээр дахиад дайн эхлүүлж байгаа дуракууд тий дараагийн сонгуул дээр арчигтаасаа арчигтна. Угаасаа арчигтна энэ бол баттай тий. За. As we talked here for the last 40, over 45 minutes, how concerned are you about all this with everything going on? What is in comparison to when we've talked previously? Is it higher now? Same? Тэгээд та ерөөдөө илүү их санаа зовж байна. Өмнө энэ хоёр бас интервью хийжсэн тий. Сарын өмнө 3 сарын өмнөхөөс энэ илүү ширүүн болж байна уу? Илүү эрсдэлтэй болж байна та юу гэж бодож байна? No, I wouldn't say it's high. It all depends, of course, on what Mr. Putin does, how dramatic it will be. I'm fairly confident that Trump's reaction to whatever Putin does will also be sensible and will keep us away from a progression to a nuclear war. Тэгээд бүх юм Путинаас шалтгаална. Путин одоо ямар хариу барих юм? Тийм ээ? Амар бронхтой юм хийх юм уу? Эсвэл тий? Тохиромжтой хариу барих юм уу? Тэгээд Путины ямар хариу барихаас шалтгаалаад Трамп ямар хариу барих юм бэ? За тэгээд юунд итгэж байгаа юм бэ гэх юм бол Трампын саруул эрүүл ухаанд итгэж байгаа бизнесмен хүн учраас. Тэ? Доорогоо тэр Lindsey Graham янз бүрийн хүмүүс тэр Macron, Merz, Starmer шиг дэлхийн 3 дугаар цөмийн зэвсгийн дайн насаа биднийг холдуулах бахаа гэсэн одоо үг хэлж байна. Тэ? Major powers.
I trust in Trump's judgment in that respect. How I understand how many of the viewers of this program will be skeptical about that, because all major media have for the last 6 years painted Trump in the blackest terms. He is not a likable personality. I wouldn't necessarily want him for a neighbor, but that's irrelevant. Тэгээд хэвлэл мэдээллийнхэн тэ өөр улс туршид Трампын тухай юу ирсэн бэ гэх юм хамгийн бузар хүн, хамгийн муухай хүн, мэдрэл муутай тэнийг гих мэд шиг хэлжсэн. Тэр бол хамаагүй улсаа удирдна гэдэг чинь ариун байн гэж байхгүй, тийм ээ. Гэхдээ ер нь бол энэ judgment, шийдвэр гаргалтанд саруул эрүүл ухаантай шийдвэр гаргадаг учраас тэ энэ замаар явах магадлал маш өндөртэй. Machiavelli said it a long time ago, and these verities do not change. The morality of individuals is not the same as the morality of state actors. Тэгээд Николо Макиавелли таад мэдж байгаах маш супер алдартай улс төрийн тухай ном бичсэн. Тэндээ хэлж байгаа юм бэ гэх юм бол жирийн иргэний ёс суртахуун тий улсын тэргүүний ёс суртахуун байх ёсгүй тий сайн муу гэсэн юм байхгүй. Улсын ашиг ёс суртахуун morality-гаас илүү чухал. You like it, you don't like it. That's the way the world was, is, will be. And in this, from this viewpoint, Mr. Trump is a realist. He's not all that bad. Even if he doesn't write his own speeches, he reads them okay. Тэгээд энэ талаар ингээ харах юм бол Trump тийм солиотой мэдрэл муутай хүн биш ээ. За өөрийнхөө илтгэлээ бичдэггүй хэрнэ. Тэгээд Сауди Араб маш гоё илтгэл өгсөн. Тэрийг зөв уншиж өгч байгаа. Өөрөө бичих байгаа. Гэхдээ ямар илтгэл тийм ээ Trump захиалж байгаа тодорхой. Тэгээ энэ илтгэлүүд юуны тухай юм бэ гэх юм бол үргэлж тэгээ саруул ирэл ухаан, дайны эсрэг, инх тайван, 8 хий, мөг хий ашигтай хамтарч ажиллая гэсэн үргэлж илтгэл гарч байгаа шүү дээ. Are amazing. Everyone listens. The last thing I'll say, because I do have to go, is that everyone listens to Trump. Don't listen to him. Now, he's not addressing you. He's addressing his enemies. Watch what he does. Тэгээд энэ Трампын илтгэлийг зүгээр битгий сонсоо. Тэ? Чамтай ярихгүй байгаа. Та нар руу ярихгүй байгаа. Тэ? Энэ илтгэлүүд хэн зориулагдсан бэ гэх юм бол Трампын дайснуудад зориулагдсан. Окей? Хэн лүү ярьж байгаа юм бэ гэх юм бол Трампыг эсэргүүцэж байгаа хүмүүс лүү Трамп ярьж байгаа байхгүй өөр. He closed down USA, which was the main vehicle for regime change financed by the CIA. За тэгээд Трампын үг хамаагүй. Трампын үйлдэл чухал. Тэгэхээр Трампын үйлдэл юу байсан бэ гэх юм бол USAID-ийг буталцсан. Байхгүй болгоцсон, устгацсан. Тэгээ USAID юу байсан бэ гэх юм бол нэгдүгээрт мөнгө угаалт байсан. Тэгээ USAID юунд ашигладаг байсан бэ гэх юм бол өөр улс орны засгийн газруудыг унгаадаг, сольдог. Украиныг, Либя гэх мэт шин, тийм ээ? Европ доторч, Монгол доторч гэсэн байсан, тийм ээ? Тэгээд USAID юу юм бэ гэх юм бол Америкийн тэр далд байгаа тий дайны төлөө зэвсгийн төлөө тий тэрний араас чичирдэг хүмүүсийн хэрэгсэл багц хэрэгсэл байсан. Тэгээд Трамп тэрийг байхгүй болгоцсон. He is now purging the State Department of all the villains who have risen in the ranks and in the diplomatic service ever since Dick Cheney chased out decent people from the State Department. За тэгээд гадаад хэргийн яам дотор Дональд Трамп юу хийж байгаа юм бэ гэх юм бол бүх бузар тий Америкийн дайсан, дэлхийн их тайвны дайсныг бүгдийг ингээ устгаж байгаа, халж байгаа, зайлуулж байгаа. Dick Cheney, George Bush энэ неоконуудыг бүгдийг нь ажилд авсан. Тэ? Энэ John Bolton, тэ? Victoria Nuland гэх мэт шиг энэ хүмүүсийг бүгдийг нь ингээ зайлуулж байгаа. USAID-ийг зайлуулж байгаа. Гадаад хэргийн яам дотор их цэвэрлэгээ хийж байгаа. Тэр үйлдэлүүдийг хар. Энэ Украины дайныг эхлүүлсэн, дэмжиж байгаа хүмүүсийг нэг нэгээр ингээд цомхтоод явж байгаа. At the start of this millennium, he made a speech in Saudi Arabia denouncing the whole fiction of America's spreading democracy through its wars. The speech he didn't write, obviously. Тэгээд Сауди Арабид ямар илтгэл тавьсан бэ гэх юм бол Америкчуудын өнгөрсөн 20-30 жилийн хугацаанд дайнаар дамжуулж арчлал тараадаг тэр худлаа үлгэрийг тэ тасан зогсоосон тэ өөр улс орн өөрийнхөө эрх мэдлээ ашигла өөрийнхөө малаалагч нараа томил та тэр
заавалч сонсороо миний контент дотроос орсон байгаа. Тэ. Тэргээ болж байгаа шүү. Тэгээд Трампын үйлдэлийг хар. But he read it, and he knew what he was reading. Тэ. Тэр илчлээ өөрөө бичээгүй. Гэхдээ биднэрт тэ амнаасаа тэр үгнүүдийг гаргасан. So the man, as they look at what he's doing, what he has done, he didn't make any speeches about closing down USAID. In fact, he hardly know that he was involved. Тэгээ USAID би ингээд дампууруулсан гэж юусэн ярихгүй байгаа шүү дээ. Тэрэндээ юусэн оролцоог юм шиг тийм ээ. Миний гар цэвэрхэн би USAID тэ миний хийсэн юм биш шүү дээ. Хинээр могоо бариулсан бэ гэх юм бол хөрхи Elon Musk-аар могоо бариулсан. So Elon Musk, who was saving government money, don't believe that for a minute. That was a political move, which was approved, which was agreed between Trump and Musk. Энэ ямарч бол. За тэгээд энэ USAID тэр 40-50 тэрбумын төсвийг тий байхгүй болгосон шүү дээ. USAID-ийг татан буулгасан шүү дээ. 40-50 тэрбум долларын тий хэмнэлт тий төсвийг тогтвортой болгоё. Үгүй бити итэг шал удлаа. Энэ USAID татан буулгах бутлах нь юу байсан бэ гэвэл Trump, Elon Musk-ийн хооронд тохирсон тоглолт болсон. Окей? Гадаад хэргийн тэгээ ингээд хуулийн яам гих мэд чинь зэвсэгжүүлж ийсэн шүү дээ. Энэ Kamala Harris, Joe Biden тэгээ өмнөх засгийн газрууд өөрийнхөө засгийн газрын бус хүмүүсийг санхүүжүүлдэг тогоогийг алга болгосон. За тэгээд нэг сонирхолтой мэдээлүүд гарч ирсэн. Юу тодорхой болсон байсан бэ гэвэл Kamala Harris сонгуул ялах байсан бол Elon Musk-ыг устгах байсан. Шоронд хийх байсан, компаниудыг дампууруулах байсан. Ерөөдөр бас тодорхой болсон байсан гинэ. Тийм учраас Elon Musk өөрийнхөө хамаг хүчээ Donald Trump-ийн араас шийдсэн гэж байна. Энэ үзэхээс харах юм бол ягаад USAID-ийн араас Elon Musk явсан бэ? Гэх мэт ч ерөөхдөө тодорхойлж. Elon Musk өөрийнхөө компани аварсан, өөрийнхөө арьс NASA аварсан байгаа байхгүй юу? It was sold as a money-saving venture. The hell it was. It was all about dumping 40,000 neocons out on the street. Мөнгө хэмнэх Америкийн төсвийг аврах худлаа. Юу гэсэн бэ гэх юм бол 40 мянган паразитууд дайны төлөө чичирдэг паразитууд годомжинд гарах тийм зорилготой байсан. And I say bravo to him. And I say please trust that not every US president is a villain. Тэгээд энэ дээр браво Elon Musk, браво Donald Trump. Тэгээд Америкийн ерөнхийлөгчнөр бүгдээрээ ерөнхийдөө муу хүн биш ээ. Бидний дайсан, ард түмний дайсан, дэлхийн дайсан, их тайвны дайсан биш ээ. USAID, Elon Musk, Donald Trump гэх мэт шин юу болж байгаа би цааш нь ойлголттой болсон. Доктор баярлаа. Тэгээд таад энийг дуустал нь үзсэн бас баярлаа. Бай.